20-р зууны Монголын түүхэнд бүтээл төрөвлийг нь анхдагчийн хувьд хүндэтгэх нь дурсах учиртай олон авиастан бий. Тэд амьдарч ах үедээ өөрийн гиснээ бүтээж гисэн ч амьдралын жамаар өнөө бидний дунд алга байна. Тэднийг орчин цагийн бидний бахархан гайхуулж буй бүхний суурийг тавьж өгсөн суу бэлэгт авиастнууд хэмээн тодорхойлсон байдаг. Ийм л хүмүүсийн тухай мартахгүй нэвтрүүлэг өгүүлдэг үлээ. Шугамын радиогоор сонихон зэрэглээд говь минь солонгийн долоон өнгөтэй дөө. Сольбоо хүрэн ат минийхөө сарын газраа жонжоотой дөө хөө химэн дуулах цээлхэн атлаа гэгэлгэн хоолой. Сонихон зэрэглээд говь минь солонгийн долоон өнгөтэй дөө. Сольбоо хүрэн ат минийхөө Энэ хоолойг сонсоод тэр жил танил нэгэн ах юм ийн ярсэн санаанд буулаа. Алдарт дуучин адар сүрэн баян хошууны автобусанд дуулж явналээ. Тэгээд ах нь тэмээшигэ өндөр тайзан дээрээс дуулж явсан юм шүү. Тэхэд нар надад ойрхон байсан юм гэдэл. Химээн нүдэндээ гуниг сүйтрлүүлэн хайртай дуучныхаа тухай санаа алдан ярьж байсан танил түүний дүр төрх тодхом буух юм. Нэрэл ард түмнээсээ алдарт дуучин химээх эрхэм цолыг хүртэтлээ дуулсан Пилжээгийн адар сүрэн химээх дэгэн уран бүтээлчийг Марти гэсэн ч амьд байхдаа өөрөө өөртөө дуун хөшөөгөө босгоод явсан болохоор өнөөдрийг хүртэл дуутайгаа хамт айл айлын хойморт залардаг үзээ. Пилжээгийн адар сүрэн гэдэг энэ хүн Захонгийн овол. Тэгээд ард түмний дунд бол ардын дууч гэдэг алдарсан ч гэсэн бас зохиолын олон сайхан дуу дуулж ард түмний сэтгэл төрөсөн. Тэгээд дуусан дуунуудын хүндих сэтгэл дотн их ойр нийцтэй. Тэгээд их эвлэгхэн ялангуяа доо дөнгөндөө бол их сайхан гардаг. Өнөөдөр Монголын ард түмэнд хамгийн ойрхон, хамгийн тэмх гоё дуунуудыг дуулж амжилтулсан хүн. Одоо хүний зүрх сэтгэлд одоо компьютер бол ингээд бүр ингээд суулгаад сэпүү юу гэдээ хаардмаард ингээд суулгаад өгчихсөн. Дуу зүгээр нэг дуулах биш. Зүгээр дуулдгүй. Заа уу тийм ийм одоо уран зураг зурж байгаа юм шиг тийм гоё угалж зурж байгаа юм шиг дуулдаг. Өөрийнх нь одоо тэр дуулж байгаа өнгө тооных нь онцлогууд нь их тийм тавтагдхын арга байхгүй. Ялангуяа тэр дээд өнгөн дээрээ тэр интернэтээр ажиллаж интер дуулж байгаа энэ төр нь бол одоо зарим сүүлийн үед дуулж байгаа олцод ганц нэг олцод бас л нэлээд тэг дөхүүлсэн байтээ. Гэтэл тэр үний яг одоо тэр аюугаар одоо тэгж хөргөж дуулж байгаа нь одоо ч одоохонд гараагүй л гэж боддог. 1970 оны их үед адар сүрэн гэдэг мундаг дуучин гинтхэн гарч ирсэн шинэ стил жанрын сайхан аргил эршүүд өдөн холоотой тийм дуучин гарч ирсэн. Энэ шиг нэг сайхан дуучин болох юмсан гэж мөрөөддөж явдаг байлаа. Аймаг болгонд нэг нэг гадар сүрэн байдаг, тийм ээ. Энэ хүний дууг шүтдэг, энэ хүний өөрийн шүтдэг, дууг нэг сонсох дуртай дуулдаг дуучид бол маш олон байдаг. Үнэхээр тэр үедээ бол үнэхээр тасрах байсан. Тэр одоо талбартай боловсруулалтаа нэгж Сүхбаатар аймагт тоглолтоор очиад байж хад аймаг нь намын хороо нурд, шаатар нурд байдаг. Хойн зашил болд ихэд 22 дахь тахиулаа зөксчихсэн. Гүд замд нь очиад хорл сүр мэдэн хоол ичээд хүрээд ирэхэд одоо жанчхуу гэж зөксөж сонсно гэж. Тэгээд яг тод тоглосон мэдэн нар 35 мянган ганцаар дуусан байдаг. Адар сүрэнгүүд би бүр бага насндаа мэт юм л да. Яг л манай ах их чинь найз байсан. 1959 онд
одоо аялалсан болох яамны тусга хороо гэж тийм 05 дугаар ангисан баха. Тэгээд тэр ингээд үсэргийн ард манай ахтай хамт хааж исэн. Тэгээд манай ах бол манай хөрг ах тэнд үсэргийн хөгж юм чим. А дараагаар нь аялалсан болох яамны 40 жилийн ан концерт 1961 онд болсон. Тэгэхэд тэр урлагийн үзлэгт одоо нарды авьяснууд гэд одоогийн ярддаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр уран сайхан чар тэнд дуулж исэн. Тэгтээ хорт найрал дундалд болдог байсан юм лээ. Тэг үед би ах агч нараа дагаж очиж бас энэ хүнийг л харж исэн тийм өнөр дүнэттэй монгор хамартай игэл жирийн тийм нэг залуу харагддаг байсан лээ. Би тэгт өгөөд байсан. Тэгээ тэр үед одоо би ядарсан тийм эрэлч хийжээд байсан биш мэддгүй байсан. Нэг өдөр шоун папар яваа гэдэг нь яах гэж юм гэсэн чинь нэг ардын жижиг гоёа чижсэн цэрин дээд уу ярсан тайж тавлдаг. Тэр хүнтэй уулзах гэж нэг яах шиг байж. Тэр одоо тэр холсон дошор маягтай байд уулсан байна. Тэр хүн дээр өгчтэй очий гэдэг. Тэгээ нэг өдөр яваад гсэн тэгэл очи уулзчихэд ирсэн маргааш нэг баяр дахиад нэг өдөр нь явсан. Холсон дошорыг одоо яг тэр цэрин дээд уу биеэн залгасан шиг очиж. Амьдрал гихч их талын аль хэсэгт нь амьдарч явсан уран бүтээлч юм болдоо энэ хүн. Аав ээжээс заяасан аялаг, эвлэг хоолой ачаар олонхийнхөө дунд алдаршиж, ардын сайхан дуунуудыг амлиулж явсан хилжээгийн адар сүрэн нэгэн цагт ийхүү мандаж явж. Адар сүрэн болоход жоох бор сахад хүрчдэг их байсан гэдэг. Харин одоо үнэн сайхан янз бүрийн мод улсуудын дээрх тарих хүртэж байгаа юм санагдаад байдаг шүү дээ. Би л тайлсан дээр согтуугаараа дуулж явахыг нь үзээгүй. Сүүлийн үед тэр надтай тэр таарж байхдаа бол нүд нь нэг чинь гонигтай харагдал байдаг байсан да. Ер нь бол хүн гэдэг чинь бод улмаар тийгдэж хүний сэтгэлийн амьтаа юм чинь тийм байдаг шүү дээ. Жохон өөдөнд татаад энэ төр ингэдэй ясан бол одоо тэр их тийм сайхан буюу байж ихч байсан билүү гэсэн тийм бодол байдгийг. 94 онд битэн уулзаад оролцсон гэмэлтэнд таарлцсан чинь манай чуулга хэд амарч ирсэн гэдэг очиад тэгээд уулзаа ингээд ингээд явж ийн юм шиг байтна. Тэгээд захичээсэн за одоо сархтанд орчлоо гэдэг нэг хэд өдөр зүгээр сайн уу усуудын сайнны дага зүгээр зүгээр юм шиг жоохон саарын дага би хөлий алтчих удаа гэж өөрөө хэлсэн шүү. Харин нэгэн үе түүний амьдрал хар дарсан зүуд мэт. Эрхэн тугч барин тугалж хариулна гэдэгч Бэлжээгийн адар сүрэнгийн амьдралын сүүлийн өдрүүд ямар байсныг мэдэх хүн олон. Хааныг дайрлаад шар тайлах хідэн цаас өгч байсан нь ч би. Бараанаар нь бултач булан тохоор шургадаг хэсэг нь байсан л биз. Амьдралын хар бараан руу хөлөө хийчгээд суглаад авах тэнхээгүй явсныг нь өнөө зэмлэх нэгэн би. Гэхдээ тэр хүн амьдарч явах үедээ ардынхаа дунд дууны урлагийн гайхамшигийг мэдрүүлж, уйлуулж, уйруулж явжээ. Хатар сэринг одоо ээжтэй бэлэг барь чадахгүй нэг ядуу хүү одоо Өмнөгов аймгийн юунд намгын самд би нэг ээж дээр нэг одоо ингээд ганц удаа баярлуулах гэсэн би одоо битээр буудалд байжсэн чинь зовлон байсан. Би одоо 2 жилийн өмнө нэгдлийн мал чилүү яаж чадах гэлээ ганц хэдтэй бат хэрэгтэй бат нэг жил гарын шуунд болчих ээж мэтэрнээс ширс их толгойг сайжих ядарсан. Байлын баг хөх юм та нэг ээж нь одоо хөлбөл нэг бас чадахгүй юм та нэг очиад гэрт болоод өгч гэдэг. Тэгсэн чинь одоо санаа тийе яваа юу заа яваа хайлаа гэл. Тэр сэтгэл тэгээ яваад оцсон чинь хөөх юм яг тийм бас тийм хүн дэмдэлтэй л байсан яах вэ. Хоёр сумын төв дээр байдаг. Яг л нэг манай Хөрөнгөгийн Сэвэн Жон тоглолт шиг яг тийм өгсөн санагдсан. Ээжгээ за ийм сайхан. Тэгээ манай нэг хүний манд ээж ээж мөнийг л тус нөгөө залууш нь ойлгой адил. Тэгээл их хин ихийнхээ өвдөг чийс орлоо одоо тэр зураг ширхтээ. Тэгээ манай тэрийг дуулаад цайгийн хар цайгийн цай хоёлоо тогтож яваа. Тэгээд 10 төгрөг 10 манаас авч игээд адарсрын өөр. Ингээ гарч ирсэн. Ийм ийм татас бол их хүнлэг юм шүү дээ. Хүний манд ээж мөнийг
дээр алтай хангай уусаж яст өөрөө өөр өнчин баслаад мэдэндээ хард болд гэж ярьдаг хүн би ээж гэдэг хүнийг мэдэндээ харж аав гэдэг хүнийг мэдэр өнчөө дуусахад ямар ч гэсэн заримдаа ээжийн хөтлөөч би өөрөө сэтгэл дотор өөртөө хатаархаад явж идэх шиг ярьдаг гэсэн дуулсан дунд нь уурч явсан олон түүнд зариулан шүлэг дөө нэг биш нилээд хитэйг зохион нийтэлжээ Харин адар сүрэн өөрөө дайчгүй шүлэг бичдэг. Басчгүй дууны ая хийчихдэг шаггүй авьяастай нэгэн байсныг нь дурдахгүй өнгөрч боломгүй. Ажиггүй итернас химээг шүлгээс нь нэгэн шатыг уншвал. Нар тогруу хоёрыг намартаа муцхыг мдээгүй. Нас тороо хоёрыг өтлөн чинээ санаагүй. Хинэггүй идэр нас минь хизээ чирхэн заяахгүй. Өөрө дуучин хувчраас бас ямархуу аялгуу яаж зохиох вэ гэдгийг өөрөө бас мэдэн шүү дээ, тийм ээ. Ер нь хүн юу ч чаддгүй тэргүйрээ тэрнээл илүү гарамгаа гэдэг юм чинь. Энгийн сайхан бүтээ дуу тэгээд тэрэн дээр нь өөрөө ерөнхийдөө баритон холоотой баригдсан холоотой хөштэй. Өөрөө тэр холоо зориулсан тийм сайхан аялгуутай дуу. Их олон зохиогоогүй цөөхөн дуу зохиосон. Тэрний бас алт мөс сайхан дуулдаг тийм дуу. Тэгээд энэ нарачгийн уурын санд бол олон дуутай шүү дээ. Сайхан дуучин гараад ихэр хөгжмөсгөж дуурам бүтээлчтэй гэсэн тэр хүн зориулж уран бүтээлээ хийдэг шүү дээ, тийм ээ. Тэгээд адарсан зориулсан сайхан дуунууд байдаг. Тэгээд өөрөө бол арачгийн уурын санд ардын дуучныхаа олонтой, зохиолын дуучин ер нь олонтой, одоо үсний дуучин гэдгийг чуулгын тэнд ажиллаж байсан уран бүтээлчдээс бол ер нь нэлийн их уран сантай дуучин гэж адарсан хэлсэн шүү. Өөрөө бол баян тавлтай. Одоо янз бүрийн ил төрт үзүүлдэг гихмичлэнгийн янз бүрийн тийм талбарын авьяастай тийм юм байсан. Надраа өгшлөл нилээ хэдин шүлэг бичсэн, шүлгэн дотроос ард үн төрсэн олон дууны үг бичсэн. Тэрэн дотроос хамгийн алдартай нь бол одоо мөрөөдлийн дуу гэдэг сайхан дууй. Тааны өндөр цэсэлгчий талар нисэн өнгөрөхдөө танхил хонгор түнд бин танил дууг нь өргөрээ гэсэн дуу 1980 Тэр үед зохиоч энийг анх удаа би Монголын арьдад дуулж бичүүлж ард түмний хүртэл болгосон. Мөн адраа өгш өөрөө дуулдаг байсан арьдад бичүүлж арай амжаагүй. Энэ дуу бол одоо өөрийнхөө одоо хайрлж хөндлөж явдаг сайхан бүсгүй зориулсан дуу. Энэ ямар үн зориулсан гэхлээр Говьтой аймгийн Ардын дуучгийн Алтай чуулгын гоцлт дуучин Монгол Улсын гавьяшгчин Ирина гэдэг бүсгүйд зориулж Энэ дууган зохиосон юм аа гэж адраа гэж өөрөө хэлдэг байсан юм. Дуулсан дууг нь сонсоод л амар. Өөрийн ирэхгүй дагаад аялмаар ийм сайхан уран бүтээлч бурхны оронд хэрэгтэй болсон юм болов уу? Ямар ч хэсэн алдаж, онож явсан ч ардынхаа дундаас арай л эрт явчихсан эрхэм нэгэн дуучны энэ насных нь амьдрал ахархан байжээ. Гэсэн ч өнөөдрийг хүртэл бидний дунд дуу хууртайгаа сайн мууч гэсэн дурсамжтайгаа амьдарсаар байгаа нь агуу үлээ. Угаса байгалаас заяасан хоолой гэдэг бол өдөд бол хөвөрөл байж их хэвээр байхгүй юм нэг сургууль яар биш нэг хоолойны тавилтаар олдог гэх шиг угаса л төрөлхийн тийм сайхан дуу хоолой өнөөдөр ардны хүмүүс дуулаад явж байгаа дуулаад явж ахаалх юм байсан. 80 оны ихэр Хүний алдартай нэрт гараад ийдэд байсан мандал эрэгтэй зэрэгч нь олон янз бүрийн усад ирдэг байдаг одоо шиттэн одооны хэрэг хэнийд нэрдэг вэ тэ Тэгээд одоо нэг авалж бол бор сахтаа уулж өхийг бол тэд нэр алдрын ашиглаж нэг 100 грам ирэхгүй өгчээд 500 грам болгож өгч юм тийм аягаар ахиулсан тал байдаг гэж боддог Тэр дагуулж үйжсэн одоо янз бүрийн нэр төрийн амгач Олон татсан бол тэр ард түмэнд хийхгүй тодорхой хэдийн одоо тэр хөтөлгөө замаар явж байсан усад ашиглаж ирж энэ тэнд явах надраа хүрээд нашагад ресторан тоол ицсэн гэсэн урд нэр болгон зогоо тэр амтгаар ингэж явж яаж хүний нэр нь татсан одоо тийм хөтөлгөө байгаагүй юм харагдгсэн тэрнээс өөрийгөө татаад авцсан бол бас гайгүй явах гэсэн Бусдад мартагдахгүй тулд сайн үйл бүтээсэн байх хэрэгтэй хэмээдэг. Гэхдээ хүний тухай ямар ч дурсамж байсан эцсийн эцэд зүрх сэтгэлд шүүхтэн хоцорсон нь сайн сайхан л байдаг.
Иймээс ч Билчээгийн адар сүрэн химээх энэ уран бүтээлч өнөөдрийг хүртэл ард түмнийхээ дунд дуулсан дуутайгаа амьд юм шиг орон зай эзлэж дурсагдаж явна. Энэ бол хүн болгонд оногдоод байхгүй бишээ. Үүнийг энэ эрхэм мэддэгч байсан. Тэндэч ийхүү шүлгэлдэг байсан бизээ. Хээтэй торгонд хөлбөрч цуутай баян яваагүй. Луутай тэнгэрт заларч гуутай бурхан дахиагүй. Шонхор санжаагийн мангар пилжээгийн монхор адар сүрээ юм би. Адра багшч нь одоо сонин монд ярилахгүй бол заримдаа гудамжинд янз бүрийн хүмүүстэй ярьдаг шээ. Адар сүрэнгод одоо танд одоо гавэд мэвэд Монголын төр цэцэг өгдөг юм хэрэгт. Адра багшч нь бас нэг жоохон тийм ээ борд орсонд яатсан жоохон халамцуу явах үедээ бол олон нийтэнд бас шууд л цагаанх л хэлждэг байсан шээ. Юу гэж хэлдэг байсан гэхэлээр. Хэвийн цутгалж хэж ирээсэн хэлэхэд шар дүмэр над тэрэггүй. Гавэд мэвэд над тэрэггүй. Монголын ард түмэн надаа аль хэзээний гавэд цол энэ алдарт дуучин цол энэ өгцсөн гэж хангалцдаг юм байсан шүү дээ. Хээтэй торгонд хөлбөрч цуутай баян яваагүй. Луутай тэнгэрт заларч гуутай бурхан тахиагүй явсан гих Билжээгийн адар сүрэн химээх энэ эгэлхэн эрхэм 1942 онд Завхан аймгийн Алдархан суманд төрж аав ээжийн хүү болсон ч хүнтэй адил амьдрах хувь тохиогоогүй гэдэг. Багасаал өнчин өрөөсөн хүний хэцүү амьдралыг туулж 15 настайдаа тосонгийн модны үйлдвэрт ажиллаж амьдралынхаа гарааг эхлэж байжээ. Тэндээсээ цэргийн албанд явж офицер болтлоо. Ховдын булганы цэргийн ангид алба хаач тэнд байхдаа муугүй баян тоглоцдог сайхан дуулдаг гэдгээрээ нэрд гарч явсан нэгэн. Ингэж яваад 1960 оны үед бусад урлагийнхны адил бүх ард түмний урлагийн наадмаас тороон шалгарч үндэсний дуу бүжгийн ардын чуулгад дуучнаар оржээ. Чуулга түүнийг өөдн гаргаж ирсэн шигэ явуулахаас өөр аргагүй болох тэр үеэс эхлээд л адар сүрэнгийн хувьд амьдрал гэдэг там болж хувирсныг олон нүхтэн дурсан ярьдаг. Нэгэн цагт ардын дууны адраа хэмээн цоллуулж ардын болоод зохиолын дууг дуулсан шиг дуулж явсан Билжээгийн адар сүрэнгийн намтрыг товчхон сөхвөл нэг ийм ээ. Монголын нэг тийм адар сүрэн гэдэг тийм брэнд нэрийг одоо брэнд хэм юу гэдэг тийм өнгө тооныг шинээр гаргаж ирсэн хүн. Олон тийм өнгө тоонууд шүү дээ орсоо банзарагч гэдэг энэ төргээл байдаг. Тэр нэг анх эхэлж гаргаж ирсэн одоо тийм Британы хоолойтой тийм манерээр дуулдаг дуучтын хамгийн анхных нь хүний үл адар сүрэн бас нэг гэж бодож байгаа юм. Настаг үнэ хэрэгтэйш. Эмэгтэй хөгшин хүн тэр ихэл одо оруулцдаг өөрөө хүртэл иржсэн удаа би театрт сэнд өгсөн үнийг тэгээд чамцгээд нэг дуучин бид нэр төсөл аймгийн галтын асрамжийн газраас 85 та хүмүүрийг гуруулаа авчирч үзүүлж явасан өргөд өгч байсан. Одоо хүртэл хүмүүс ядарсрынгийн дуу сонсоо тайвширддаг тийм ээ. Одоо тайвширддаг шүү дээ. Нэг гоё тийм хүний чихэн зөөлөн тэгэд нэг тийм өвөр мөс ондоо та тийм болохоор зэрэг монголчууд мартах арга байхгүй яагаад гэвэл энэ зөндөө олон дуугийн сонсож энэ хүнийг битэн бас ингэж гаргаж гавьяат навьяат одоо наацхан тэр тэмдэг юу гэдгийг артын жүжигч нь юуг нь бол артын мань лугцэн л байдаг. Атх хүрэн зүрх цохилгоо байдаг үе би. Амин халуун судас лугшаа байдаг мөч би. Монголын ард түмнийхээ дунд дууны яруухан игшгээр мөнхөрсөн энэ уран бүтээлч амьдралын аянаас дөрөө мултлан бурхны оронд хэдийнэ заларсан. Уран бүтээчдийн дунд
хамт бол хайрлагдсан дуучин. Тий. Тэгэл мэдээж хэрэг алдаа энтэл гаргахт нь бол зэмлэх юм гаргана, тийм ээ? Арга хэмжээхэн зөндөл гарна шүү дээ. Гэхдээ бол артм хэзээ шатарсан юм шиг. Маш хайрладаг бас их хүндэтгэдэг бас үнэхээр үнэхээр тэр дуу хоолой бол бас тэр бүхэн хүнд заяагаа тах бас сайхан дуу хоолой сайхан сэтгэлгээ байсан болохоор зэрэг уран бүтээлчд бол энэ хүндэтгэдэг хайрладаг байсан. Адар сурангаан тэр одоо дуулсан дууны тэр хүний одоо авиас билгээр тэр хүний одоо буйнаар бас урлагийн буйнаар өнөөдөр залуу уран бүтээлчд бид хүн бас өнөөдөр урлагийн том айлт тийм ээ багтан орж алхаж явах барилж явна. Одоо яг адар сурангаан дууг одоо яг зориулж адар сурангаан дууг одоо чухалчлан ганцаарчилж одоо нэг дуулж байгаа миний бий байна. Мөн цэрэнжим дугаан дууг дуулсан одоо мөнхөд залуу байна тийм ээ. Яг ингээд бас яг энэ урсгалыг даваад дагаад өнөөдөр урлагийн алтан тогоон чанагдаад бас өрх гэрэд ижигээд явж байгаа залууч зөндөө байна. Тэгээд энэ сайхан буйныг дааж явах юмсан гэж бодож байна. Би 2007 онд нэг темен дээрээс наран ойрхон гэж тоглолттой байсан. Энэ тоглолт болохоос өмнөх нь жилийн өмнө шүү. Монгол улсын гавьж үчигчэн чулуун хугай надад ийм дуугаа энэ бол яг л чам тохирохтой. Одоо энийг одоо чийл яаж игээд дуулах хэрэг байна гэд. Тэгээд энэ дууг надад бас чулуун хугай өгсөнд их баярлж байна. Энэ бол чулуун хугаан хөгжим. Манай цэнтийн чим төрж байгаа одоо ардын дууны адраа гэж сайхан дуу бүтсэн. Ерөөсө тэр хүний яаж ямар цаг тухайд яаж амьдарч байсан тэр хүнийг л ер нь бол тэр дуунд ёсо багтаасан тийм сайхан шүлэгтэй аялгуутай дуу. Айлалын хоморто алтан хан дуутайган залрваатра алтай хангай улсын хан ардын чүвртөнч дуулва эхо ардын дууны атрам ардын хан дундал явна. Дөрөд дахь удах тусмаа өнөд ордгийн адил сэтгэлээр дамжиж зүрхэнд хүрсэн бүтээл гэдэг он жилийн урдад чансаага гайхуулан гялалзддаг юм билээ. Айл айлын хойморт алтанхан дуутайга залрваа ай адра алтай хангайн уулсынхаа ардынч өвөртөнч аялва ай ардын дууны адра ардынхаа дунд явна ай адра. Ер нь бол адар сүрэнгүүд ард түмний дуучил гэж хэл. Үнэхээр ард түмд хайрлагдсан. Энэ хүн юу ч хийж байсан ард түм хайрлаж ил байдаг тийм ээ. Алдаа таануутайч байсан ард түм тэрнийг хайрлаж ил байдаг. Гэхдээ хайрлахдаа бол тэр хүн ард түмд өөрийнхөө тэр сайхан авиасыг зөвж үнэхээр л бас нэг төрөлхөн заяагад авах сайхан болоотой дууч учраас хүмүүс хайрлаа шүү дээ. Жирийн хүмүүсүүд л адраа өгчдөр л маш их хайртай. Адраа өгчүүл ер нь худлаа хэлэх нь Монголын ер нь нэртэй одоо ард түмэнд танигдсан дууч дотроос бол хамгийн ард түмнийхээ гүнд нь явсан дууч шүү дээ. Ямар ч үнтэй нөхрөл нь ямар ч хүнийг дугаарлахгүй бие одоо юу гэдгийг хүнийг дугаарлаж янз янзаар дээр доор гэж ялгадаггүй. Нөхрөл бол нөхөр. Тийм л эгэлхэн авьяастай цагаанхан сэтгэлтэй хүнд их тусч өрөвс зөөлөн сэтгэлтэй одоо ядарсан нэг нь байх юм бол карманд байгаа мөнгө өгчдөг. Хувцаанд хадаад өгчдөг. Тийм л хүмүүс. 89 онд Төв аймгийн Эрдэнэ сантайдан сассан дотор манай цас таараа тэр бадын голд олуулаа бүр гамаа тавих шахсан шуурган таарлаа. Тэгээд нэг хонон гонжин байч маргааш нь хөдөө айлын бараа олоо харагдаад явахаар болсон. Хадар сэр метр явсан юм байна. Уйгаагаад нэг бүжигчин уруулаа явсан. Театр сэрэнг нь явсан чинь Вачингтэй явж исэн сугууруулаад тэгээ миний энэ чинь сас төрөх болохон хаяад.
тэгээд айл явсаар ба 4 5 цаг явж очоод оронгоот адрасэр ингээд явж гисэн чинь сасдууд болоод ингээд буучлаа. Хөх адрасэр бурхан ингээд амдэр ордоч юм уу гэдэг шээ. Усан зүйл болчихсон. Айл явсан. Тэгтлээ хүн хайлчихсан. 1998 оны 10 дугаар сарын 17-ны өдөр шиг санаж байна. Баян өшөөнд очиж би гэрт нь би нүүн хурж гэж хүүхдүүд нь хэлэнгүүд нь орцсон чинь өөрийн гэсэн ухаангүй орон дээр явчихсан. Тэгээд би адраг шиг гэсэн намайг юу л тарих байсан. Тэгээд би тэнд нэг нэлээ хэсэг байж байгаа тэгэл явсандаа тэгэл урд тэгэл тэр шиндөө бурхан болсон байсан тий. Энэ хүн бол Монголын ард түмний зүрх сэтгэл юусаа салахгүй одоо мартахын арга байхгүй. Мартагдуулахгүй тулд өнөөдөр би очир өнөө холбооныхоо анаасаа санаачлаад байна. Хадарсан юм цогцолбор яг барих гэдэг 4 метр хөшөө барих гэдэг ингээд 2010 оны гол ажлаа болгоод ингээд явчихсан. Адар сүрэнгийн дууч нэг ингээд эргээд бодохт бол цагаан эмжээртэй хар дээлтэй нөгөө өрөө тайзан дээр зогсоод ятгчтай дуулж байгаа хамгийн түрүүлийн дүр зураг сэтгэлд буудаг. Тэгээд адар сүрэн дуусан газар болгон тахиулдаг байсан. Адар сүрэн дуурай дуусгасан их олон залуучууд гарч ийжсэн. Тэгээд зэрэг энэ хүн бүлүүд яхаггүй сайхан дууч байсан даа. Нэр төр, үн цэн, алдар цол, шагнал өргөмжлөл хүртснээрээ бус. Гагцгүй бүтээсэн үлдээснийхээ мөн чанарт байдаа гэдгийг саруул ухаанаар тунгаасан цагт өнөө бидний үеийнхэн энэ эрхэм хүнийг энерг сэтгэлээр эгнэгт дурсах ажаа мөн.